Булангийн vlog ыг эхлүүлж байна. Хэлэжиг болохоос өмнө 3 3 хоног үлдсэн байна. За, ингээд бид нар сайхан хэл бичгээ өгчхөөд хонхны баярынхаа гутал хувцсыг хайгаад дэлгүүр хэсэж байна. Хэл бичгээ хэр өгсөн гэж бодож байна? Гайгүй ах уу. Би үл гайгүй. Хэл бичгээ хэр өгсөн гэж бодож байна? Гайгүй. За, ер нь гайгүй дээ. Хэр өгсөн гэж бодож байна? Есөн дээр алсан. Би есөн дээр дүүгээ алга болгоод, тэгээд манай аав чам миний есөн дотор дүүг минь олоод, тэгээд биш надаас худлаа ярьж ягаа, тэгээд би дүүгээ олоод, тэгээд хашраа, тэгээд ингээд өөрийнхөө амьдралыг өөрчилсөн байхгүй юу. Хонхны баяртай бэлтэж байна. Манай хонхны баяр дараа 7 хоногийн 3 дахьт болно. Тэгээ би ингээд сургуулийнхаа банзнаас анх удаа тэвтэл авч идэж үзлээ. Хэдүүлээ одоо сайхан тестэлцгээе. За, мах нь бол юм байна. Мах нь будаатай юм байна. Үгүй, үгүй, хэдүүлээ мах будаатай. Тэгээд гурилтай байна бас. Энэ боосон. Миний эм тасартал боосон. Хөөе, би чамд ингэсэн. Энэ угаасаа өөрөө юун дээр жижигтэй байж. Тэр тамиртаа суугаагүй. Хулуугаас суудаггүй. Бас vlog д оруулсан шүү дээ. Оруул, оруул. Өнөөдөр би өвдөд авчираагүй. Намайг би дандаа өв. За, түрүү чинь юу байгааг харцгаая. Түрүү чинь нэг юм баримт байна. Миний иргэний үнэмлэх байна. Та нар нэг хараад байх юм зураг биш ээ. Миний каш. Өөр өөр юу байгаа гэхээр намайг зүрхийг ухах. Ухцгаая. Чиний зүүн юу байгаа мó? За, ухаснасаа гарч ирлээ. Чам мэтийн жацаалаа жацаг нүдэн гүзээлээ насны За, уснаасаа гарч ирлээ. Манай Анираа ирлээ. А, миний 36-аас 33 авсан математикийн шалгалтын 35-аас шүү. Хөөе, би ухах нь муу юм. За, пенал байна. Пенал нь ийм алиа ингээ мэлхийний хоёр нүдэн дараа амтайгаа. За, энэ бас өөрхөн. Би энд нэг дуртай. Ер нь зөндөө юм байна оо. Та энэ пенал ч авах уу? Энд хуусан үзэг байна. Насны залууд чам шиг охин бол нээрээ тү Миний үзэг. Тэгээд математикаар ээш өгөх байхгүй юу? Тэгээ математикийн ээшийнх нь энэ хараа. Баахан материал. Хөө хэдэн ингээд ингээд буянгийн номыг ингээд хэвлүүлсэн. Аймар байгаа. Миний уртлыг ухах юм. Тэрнээс асуусан. Юу ч авах юм. Тийм ээ, юу ч авах юм. Цүнхэн урталт нь юу ч алга. Цүнхээ сольж үүрээд байгаа болохоор. Йоо, намайг түрүү найз юм юм бэ? Миний түрүү чинь зүгээр нэг нүүртийн баримт хоёр карт байгаа. Карт олмоор яах вэ? Намайг түрүү чинь авал аваарай. Миний урд нь. Ямар гоё түрийвч. Яа, тэр чинь яа. Шир гараа. Юу? 54 Би ер нь наач болохгүй ба. Ямар шир юм бэ? Сая бүр ширсийг харсан уу? Нүдэн дээр камер дээр мөнгө авч явчаад юу арга? Юу арга вэ? Одоо өглөөний 4 цаг 40 минут болж байна. Одоо хэдүүлээ гоё маш тайван нүүрээ будъя. Би заяа ингээ хонхны баярынхаа үс будалтыг салоноор хийлгэе гэж бодсон байхгүй юу? Тэгээд миний сэтгэл таарахгүй юм хийчихнэ гэж бодоод гэнэ. Тэгээ одоо өөрөө ороож юм. Ороож дуусгачаад хараа. Яг одоо миний өрөө бүр аим тэгэхээр аим шиг юм болсон байна. Тэгэхэн дотор будагнуудаа авч явсан заяа. Тэгээ юмыг яаж мэдэхгүй багсаас авчи. За, ер нь би бичлэг хийж чадахгүй мэн. Цай ууж хангалцтай амжина гэж бодсон. Би дөрвөн өнгөрөөж сэрсэн заяа. Тэгээ бүх юмаа аймар гоё тайван хийгээ цай май уугаад амжина гэж бодсон боловч амждаггүй юм байна. За, одоо За, шууд ууж Ямар үнэтэй юм бэ? Нөгөө хонхнууд Анираа. За, ингээд төсөөлөөгүй хулангаар зөлүүлдэг юм чи. Аа, бузрын хүйтэн байна хөөе. Яа, энэ үс одоо яах гээд байгаа юм? Яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм. Яа. Мөлдөж өглөө. Аймар хүйтэн байна. Би тэгээд жинхэнэ юм Монгол эмэгтэй юм болохоор daардаггүй л дээ. Би бол дараа салхи өмслөө бүр аймар хүйтэн байна. 10 оны хичээлийн жилд дүүргийн Энэ миний Бамбаяр ахын 私の名前はバルテッティ。 Өмнөөс хойшоо хэдмээ татаад нурууны шугамнаас урагш. Хоёр шүд гаргаж үгийн эхний А үсгийг. А ингэж байсан түүнээсээ хэл бичтэй. Хэдэн удаа хийж. Нэгдүгээр ангийнхан маань бид нарт бэлэг өгсөн байна. Бид нар юу аваа харъя. Энд олон сүмнэр байна. Тэгээд Profit. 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 Ой, чи наасаа спонсор чамд юу ч өгөөгүй байх. Өмнө аймшиг гарчсан одоо гоё юм шиг эвтэйхэн гарна. Чимээс бүр арай. Оргилоо. Хотынгийн баруун гарт сууж байгаа хоёр хүнээс дээр болоо. Ямаг үү? Сонсоогүй мó? Тэр ирсэн байхгүй юу? Аймар салхитай. Манай сургууль ингээ ганц удаа хонхны авиа хийж ингээд хамгийн хүйтэн өдөр нь таарсан. 10 жилийн дараа бүгд ээж боллоо. Болдоггүй болдоо болчихсон болдоо гэхээр манай 12-ийн бэгийнхэн мөн баха. За яг ингээд коридорын эгнээ ингээд аваад сууж байгаа. Тэр бол шүлэг уншдаг уран яруу үгтэй биш чулуун байна. Одоо Анира. За түүний зүүн гар талд Дино Дино Динозавр номл Дино сууж байна. Би влог хийж байгаа дандаа мартдаг. Манай найз надаас сануулж өгдөг. Миний ашигтай дүрсүүд чинь дээр бичдэг. Би та нарт одоо хэрхэн бүхэл махыг цусгүйгээр идэж үзэх вэ гэж харуулъя. Тийм том брокколи яаж идэх юм бэ? Мэ юу? Аа. Яаж аа? Эм хоол идэж чадах юм уу? Мөн авьяаслаг сурагч алтан медалийн эзнэр 12-ын Б ангийн сурагч Хэ Хулан таныг шагнасан байна. Монголын сурагчдын холбооны дээд шагнал авьяаслаг сурагчаар 12-ын Б ангийн сурагч Нандин Эрдэнэ. За мөн авьяаслаг. дээр камер руу хараарай. За баярлалаа. Үргэлжлүүлэн бид бүхэн 12-ийн Манай багш хүүхэн, манай найзууд намайг чирсэн. Би энэ дараа миний толгой дотор юу ч чадах. Одоо гэртээ би юу ч чадаагүй шаа. Тэд нар миний хэлсэн үгийг бодоод нэг тухай. Yeah. Гараа тийш, гараа тийш. Let's go. Ирж байна. Булан ингээ цэцгэндээ пологдоод тэгээ одоо тарих чинь цэцэг мэцгээ аваад цэцгийн ангид үлдээсэн байсан байхгүй юу? За, хонхны хоёрын маргааш бол нэг иймэрхүү сэрлээ. Өглөө ээж намайг хичээлдээ явахгүй мүү гэсэн. Тэгээ би босохгүй байна. Би унтчихъя гэж гуйгаад явах. Тэгээд заа л гэсэн. Тэгээ сайхан юм үснийхээ ороолттой унтаад сэрсэн байна. Орж ирээ шууд унтсан. Бүр ингээд най замраагүй заяа. Бүр ингээд салан задгай юмнуудаа сайхан цэвэрлээ. Тэгээд өчигдөр би яг нэг цүнх нэг тор авч явсан байхгүй. Тэрэн дотор яг юу юу хийсэн гэдгээ та нарт харуулъя гэж бодлоо. Тэгээ юу ч гэсэн эхлээд босоод нэг цай маягаа уугаад хүн төрхтөнд ороод. Надаа ийм цэцэгнүүд ирсэн. Тэгээд өглөө ээж минь сайхан өчигдөр би шууд орж ирээд өрөөндөө тавьсан байхгүй юу. Тэгээ өглөө ээж орж ирээд миний цэцэгнүүдийг усанд хийчээ явсан байна лээ. За, тэгээд энэ цэцэгний уутнуудыг маань ээж маань сайхан янзалчихсан байсан. Ер нь миний цэцгийг ээж янзалсан. Цүнхнээс бол хамгийн эхлээд миний энэ шууд анги руу ороод тайлаад тавьсан палаж байна. За, тэгээ мистэ авч явсан байгаа. Хоорон байна. Түрийвч маань байна. Юбка маань байна. Ганц маань байна. Зангиа маань байна. Ард түмтэй медаль маань нэг медаль байна. За, тэгээ эднийгээ сайхан хөргөж янзална. Тэгээд энэ нүрний мист чи будаг түгжиж мистээс авч явсан. Тэгээд юмыг яаж мэдэхгүй гэж одоо хавчаар авсан хавчаар маань байна. Тэгээ би ресторан дээр очиод юм өөрөх жижиг гар цүнх авч явсан байхгүй юу? Жижиг сажиг юмаа хийчихье гэж бодоод энэ доторхоо цэвэрлэцгээе. Энэ дотор бол үнэртэй ус маань байна. Тэгээд энэ манай найзын уруулын будаг байна. Энэ бас миний уруулын будаг байна. Тэгээд нөгөө хонх маань байна. Хонх байна. Тэгээд cushion байна. Ховдор байна. Ер нь ийш тийшээ явахаараа энэ Сезанны cushion-ыг тэгээд энэ highlight, blush, тэнүүдтэй ингээд цуг аваа явчихдаг. Бүгдээрээ яг ийм авсаархан яг цүнхэнд орохоор хэмжээтэй байдаг болохоор ер нь ийш тийшээ авч явхад айгүй тийм амар байдаг байхгүй юу? Кишлакэн дотроо. Сормуус наасан байхгүй юу? Юмыг яаж мэдэхгүй гэж бодоод энэ сормуусаа авсан байна. Амар. За, тэгээд цэнэглэгч маань байна. Өө, тэгээ өчигдөр бас би медаль авсан. Ийм медаль ресторан дээр авсан байт юм аа. Тэгээд энэ линзний тусаалга маань байна. Манай найзын бас энэ уруул хүрээлэгч нь. Тэгээ миний энэ Сезанагийн 6 номерын уруулын будгийг бол би бас байнга авч явдаг. Тэгээ дахиад би нэг юм тортой юм авч явсан байгаа. Энэ дотор миний дүүфэл байна. Дүүфэл байгаа. Манай нөгөө багын ангийн багш байхгүй гээд манай дунд ангид орсон багш маань хичээл орсон байхгүй юу гэдэг миний нэртэй ийм дурсгалын зүйл надад гардуулсан. Надаа ч гэж юм манай ангийнхан авсан. Ботинк маань байна. Нэгдүгээр ангийн хүүхдүүд бас бид нарт ингээд юм юм өгсөн. Одоо найзынхан маань надаас орой сургууль дээр ирж хувцас сольж байхад ирж бэлэг цэцэг хоёр маань өгсөн. Ийм ном өгсөн байна. Хорвоогийн хамгийн хөөрхөн чамдаа яа. Мөрөөдлөө заавал биелүүлээрэй гээд ардаа бичсэн байна. Тэгээ намайг ер нь ном сайн уншил гэж байгаа юм байна л даа. Төлөвлөгч дэвтэр өгсөн байна. Аа, энэ ёстой гоё юм биш. Баяр хүргэе. Баяр хүргэе гэж бичсэн. Ардаа хайрт эгч найз дүүдээ 12 дугаар анги амжилттай төгсөж байгаад нь баяр хүргэе. Модернайз Entertainment-ийн гэр бүлээс нь хайртай шүү, амжилт гэсэн байна. Ийм хөөрхөн юм өгсөн байна. Ийм хясаатай хясаан дотор нь сувд байгаа. Сувдыг аваад энэ зүүлт рүүгээ хийгээ зүүдэг ийм зүүлт өгсөн байна. Баярлалаа. Ардаа энэ хүртэл влогийг маань үзсэнд баярлалаа. Баяртай. Юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо.